За бүгдээрээ амар мэнд байцгаана уу. За 2026 оны шинэ оны баярын мэндийг бүгдд нь хүргье. За өнөөдрийн ярих сэдэв маань цэвэрлэгээ гэдэг сэдвээр ярихаар контент бэлтгэхээр шийдсэн байна. За энэ сэдвэрээ юу ярих вэ гэхээр би өөрийнхөө амьдралд яг надад тулгарч ирсэн. Нөгөө л ярьдгаараа 2023 оноос хойш ингээд 3 жилийн хугацаанд би өөрийнхөө амьдралд туулж авсан энэ бүхий зүйлсүүдээ нэг сэдвэр ингээд яриад явъя гэж шийдсэн байгаад байгаа. Тэгээд энэ цэвэрлэгээ гэдэг зүйл 2023 оноос хойш миний амьдралд тохиолдож ирсэн зүйлээ. За цэвэрлэгээ гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр олон талын цэвэрлэгээ байна л да. За яг миний хувьд болохоор 2023 оноос хойш ингээд бясалгал хийгээд тэр бясалгалыг яг л шүүслэг алим мэт идэж тийм гоё амтрах нь судалж исэн тийм гоё сургаалууд авахгүй юу. Тэгээ би цаанаасаа л бас нэг ер нь за бясалгал хийгээгүй дээ ч гэсэн ингээд яг ном уншуулаад ингээд бас л би ингээд байгальдаа өргөлөө ингээд явдаг л байсан л та. Тэгээд ягаад ч юм бясалгал гэдэг зүйл рүү орсноосоо хойш бүр айгүй амтрахаад бүр тэрэндээ тэр сургалтанд суух болгонд бүр амтрахаад дуурлаад догтлоод тэгж сурж исэн. Тийм болохоор өөрөөсөө маш их зүйлийг таних ойлгосон гэсэн үг. Тэгтээ хэдий яг үндэ ингээ багшийн удирдлагын доор явдаг ч гэсэнтэй ер нь бол багш гэдэг зүйл бол чиглүүлгийг өгж байгаа бид нарын ингэж явна тэгж явна гэдгийг чиглүүлэг өгж байгаа учраас хувь хүн өөрөө яаж өөрчлөгдөх өөртөөгөө хэрхэн ажиллах гэдэг л маш чухал болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг хүн бүхэн чинь өөртөөгөө хайртай. Миний хувьд бол би өөртөө маш их хайртай байсан учраас би өөрийгөө ангааж эдгээгээд энэ цэвэрлэгээ гэдэг зүйл миний амьдралд бясалгалыг хийгээд явснаасаа эхлээл цэвэрлэгээ гэдэг зүйлс шууд л надад нөлөөлж ирсэн. За энэ юу вэ гэхээр хүмүүс байгаад байгаа байхгүй юу? За энэ ямар хүмүүс вэ гэхээр зэрэг за надтай ингээд урд өмнө 23 оноос өмнөх жилүүдийг ярих юм бол ингээд шоуддаг байлаа, гарах дуртай байлаа, үргэлж найз нөхөд гэж ингэж явдаг байлаа. Юу гадагш дандаа л ингээд зугаа цэнгэл ер нь бол найз нөхөд гэж ингэж явдаг үеуд маш олон жил байсан миний хувьд. За тэгээд яг л бясалгал хийгээд игснээсээ хойш нөгөө хүмүүс маань ингээд алга болоод исэн. Тэгээд бясалгал хийгээд овоо хитэн сар болж ийн. Тэгсэн чинь нөгөө урд нь уулзж исэн хүмүүс байхгүй болцсон шүү дээ. Нэг өдөр би ерөөсөө тэр хүмүүсийг чи миний амьдралаас яв, чи муухай, энэтрэг гэж ерөөсөө яриаггүй. Тэгсэн хэрнээ өөрөөсөө ингээд яваад өгдөг юм байна лээ. Тэгэхээр би гайхажсэн. Яагаад энэ миний найз нөхөд гэдэг энэ хүмүүс маань гинт алга болчихв гээл гайхажсэн. Эрэгтэй ч бай, эмэгтэй ч бай. Тэгээд багшаасаа би асууж исэн. Яагаад ингэдэг юм болоо миний амьдралд яг одоо ингээд надад ингэж ийм зүйл ингээд тохиолдоод байна. Энэ яагаад ингэдэг юм болоо би одоо өөртөө яг үнэндээ эргэлзээд эхэлж байгаа байхгүй юу? Би яг үнэндээ зөв юм уу хийж гинэ үү гэдэг ч юм уу, зөв зүйл хийж гинэ үү гэдэг ч юм уу ингээд эргэлзээд эхэлж байгаа байхгүй юу? Тэгээ багшаасаа очиж асуугаад ингэсэн чинь угаасаа ингээд бясалгал хийхээрээ онцгүй энергитэй тийм сөрөг тийм хүмүүс нь алга болдог юм аа гэж байгаа байхгүй юу? Тэгэл тэгдэг юм байна даа гээл тэгсэн чинь үнэхээр ингээд цөөрөд байгаа байхгүй юу? Айгуу сонио. Тэгэл цөөрж ээжсэн аа тэгэл алга болчихсон. Тэгээ би эргэж холбоо нэгч бариагүй. Тэгэл тэр чигтэн тэгээд орхичихсан. За урд нь болохоор би чинь юм бясалгал хийдгүү бахта үргэлж найз нөхөд ганцаараа байж чаддаггүй. Нэг л баяр ёслол болохоор догтлол дүүрнэ. За яста нэр ингэндээ энэ баяраар ингэж яванда хувцыг энийг өмсөндөө тэрийг өмсөндөө гэл бүх зүйлсээ бэлддэг байлаа. Эмэг бөгж үсний зүйлд ёо яста. Бүх зүйл дээр ингээд өөрийгөө айгүй ингэж бэлддэг. Иймэрхүү хүн байлаа. Тэгсэн чинь бясалгал хийж байгаа нөхцөлд олсон чинь ганцаараа байж сурж ийн. За тэр нөгөө нэг баяр цэнгэн гэдгийг чинь ёстой нэрэ миний амьдралаас бас арчигдаад цэвэрлэгдсэн. Бас тэр баяр. Тэгээд нөгөө уулзаад гарын орё гэсэн найз нөхөд гээд байгаа нөхдүүд чинь бүгдээрээ л алга болчихсон. Тэгж алга болдго юм бэ нэлээ. Тэр бол амьдралын маань хамгийн том цэвэрлэгээ байсан. Тэгээд хамгийн гол нь би хамгийн нэг зүйлд айгу гайхаад байгаа байхгүй юу? Яагаад ингэж уулзаж учирч исэн хүмүүсийг нь яагаад ингэж алга болгочихвоо гэд би гайхажсэн байхгүй юу? Тэгээ бурхад болохоор миний бодлоор бурхад маш гүн ухаалаг. Тийм учраас энэ нөхөрт энэ сөрөг хүмүүс байж болохгүй. Байгаад ах юм бол энэ нөхөр энэ замлаараа явж чадахгүй бас ингэж буруутчих магадгүй гэдэг юм уу? Би зүгээр л өөртөө тэгж бодоод байгаа байхгүй юу? Тийм учраас ганцаарнгийн байлгаад ингээ бясалгал хийгээд ингээ байлгаж гэж шийдсэн юм шиг надад санагдаад байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө хүмүүсийг ингээ бүгднийг холдуулчихж байгаа юм. Тэгээд би ч ерөөсөө тэр хүмүүстэйгээ бас уулзъя гэд ерөөсөө ярьж мараагүй л те. Залгаагүй. Тэгээд ай саясаар ингээ бүгдээр ингээ бич мартаад нөгөө хүмүүсийг тэгээд нөгөө би ч нөгөө нэг жоохон ингээ шоудах дуртай хүн чинь ууж идэн тэрийг хүртэл мартаад эхэлж байгаа байхгүй юу? Баг багаар ай саясаар ингээ баг багаар ингээ хаяад орхиод ирж байгаа байхгүй юу? Одоо бол би тийм алкохолны төрлийн юмнуудыг ерөөсөө хэрэглэгээ болчихсон л тоо. Тэгээд тэр хүмүүсийг хамгийн нэгдүгээр миний амьдралаас хөөж явуулсан. Энэ бол хамгийн том цэвэрлэгээ байсан гэсэн үг.
Тэгээд бас нөгөө надтай онцгүй харилцаж исэн тийм хүмүүс бас миний амьдралаас ингээд гараа явчихдаг юм байна лээ. Тэрийг бас ажигласан. Ер нь бол энэ цэвэрлэгээ гэдэг зүйл бол маш чухал байдаг юм байна лээ. Тэгээд энэ хүмүүсийг ингээд цэвэрлээд байгаа надад маш их сонирхолтой байсан. Тэгэхээр ер нь энэ бас нөгөө ажил төрлийн тал дээр цэвэрлэгээ маш их явагддаг юм байлээ. Би одоо ажил гэдээ яриад байсан. Нэг контентууд дээр ер нь ажлын талаар яриад байсан. Тэгэхээр энэ би нэг ажиллаа хийх юм бол өөхгүй зүтгэждэг байхгүй юу. Тэгэхээр миний бие махбод бүгд тэр гар хөл, миний бодол, оюун бүгд тэр би чинь нөгөө үйлчлэгээний газар ажилладаг хүмүүст яг ингээд тулж харилцдаг гэсэн үг. Тэгэхээр миний гар, оюун ухаан, хамаг хүч, энерги тэр газар ингээд шингэдэг байхгүй юу. Тим ажил хийдэг байжсэн. Тэр ажил маань болиг бас миний амьдралаас цэвэрлэгдсэн гэсэн үг л дээ. Тэгээд энэ бол таарахгүй энергиудыг ер нь бол юм бясалгалын үед бүх тэр сөрөг онцгүй гэсэн зүйлсүүдийг бүгдийг ингээд нэг нэгээр ер нь ингээд цөөрүүлдэг юм байна лээ гэдгийг маш сайн ойлгож авсан. Тэгээд тэр зүйлс алга болсноороо миний сэтгэл, санаа маш гоё тайван тогтвоонд юмд яарч сандрахгүй замархаш би бас нэг тийм ажилтаа ийм ажилтаа би одоо тэдэн цагт очих хэвээр гэл ингээд гэртээ бас нэг тийм ажил хийх хэвээр дандаа нэг ийм нэг амьдралын нэг ачаалал дунд ингээд явж исэн ачаалал маань ерөнхийдөө миний амьдралаас бас цэвэрлэгдэж эхэлж байсан л та. Энэ бол миний одоо ингээд надад контент болоо яваад байгаа бүхэн маань миний ингээд өөрөөсөө тавьж явуулсан бүхнээ ингээд нэг сэдв болгож ингээд ярихаар шийдээд ингээд яваад байгаамаа. Тэгэхээр энэ контентууд маш чухал. Учираас ер нь та бүхэнд бас иймэрхүү зүйл тохиолдож байсан уу? Тэгээд иймэрхүү зүйлсийг тохиолдож байсан бол комент хэсэгт бичиж үлдээвэл бас маш сонирхолтой. Тэгээд цэвэрлэгээ гэдэг зүйл маань ер нь маш чухал юм байна гэдгийг би маш ихээр ойлгож авсан. Тэгээд 2023 оноос хойш ингээд он гараад одоо 3 жилийн хугацаанд би ийм замлаар ингээд өөрчлөгдсөн гэдгээрээ би ингээд контент хийгээд ингээд явж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд та бүхэн маань лайк, subscribe дараарай. Тэгээд комент бас бичиж үлдээгээрэй. Тэгээ бас бусдад түгээгээрэй гэдгийг хэлмээр байна. За тэгээд бүгдэнд нь шинэ ондоо хүссэн бүхнээ биелүүлээрэй. Аз жаргал хүсье гэж хэлье.